улсынхаа үүсгэн байгуулагдсаны 15 жилийн он гал халуун мэндийг эрхэм харилцагч үйлчлүүлэгч нартаа болон компанийнхаа хамт олонд дархан салбарын нэрийн өмнөөс болон хөдөө орон нутгийн салбарын нэрийн өмнөөс хүргэж байна. Энэ 15 жилийн хугацаанд Монгол такси компани удирдлагын зүгээс олон зүйлийг санаачлан хийж сайхан хамт олонд бүрдүүлсэн. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулахаас гадна хөдөө орон нутг руу хүрээгээ тэлж Дархан уул, Өмнөговь, Говьсүмбэр, Баянхонгор, Хэнтий зэрэг аймагуудад салбараа нээсэн төвхтэй. Одоо орон нутгийн салбаруудын үйл ажиллагаа чигдрэн ажиллаж байна. Үйлчлүүлэгч аж ахуйн нэгжүүдийн санхүү нягтлан бодох бүртгэл татварын тайлангуудыг стандартын дагуу хөтлөн төлөөлөл үзүүлэхээс гадна ард иргэд, аж ахуйн нэгжүүдэд татварын боловсрол олгох зорилгоор нийгэм лүү чиглэсэн сургалт сурчлагаа байнга явуулж, ном товхимол гаргах, судалгаа явуулж үнэлгээ дүгнэлт өгөх зэрэг ажлуудыг хийж ирсэн. Мандах бүртгэл их сургуультай хамтран ажиллаж санхүү зардлын бүртгэлийн олимпиадыг ивээн тэтгэдэг. Олимпиадад тэргүүн байр эзэлсэн оюутнуудыг компанидаа цалинтай дадлага хийх эрхийн бичгээр урамшуулдаг. Энэ хүрээнд Дархан салбарт сүүлийн 9 жилд жил бүр нэгээс хоёр оюутан 3 хүртэл сарын хугацаагаар ажилладаг. Энэ нь тэдэнд онолын мэдлэгээ баталгаажуулах, дадлага эзэмших сайхан боломж. Манай салбарт ажлаа амжуулахад их тус хүн болдог. Хэдхэн олдыг дурдлаа. Эргээд бодоход 15 жилийн хугацаа богино мэт санагдах боловч манайхан олон бүтээлч ажлыг хийж баялаг түүхийг хамтдаа бүтээсэн шүү. Манайхаан та бүхнийхээ ажилд амжилт хүсье.